сааны хүнд үйлдвэрлэл 1994 онд албан ёсоор үүсгэн байгуулагджээ. Хятад дахь шин боломжийг нэх бодлын шинжилгээний ачаар асар хурдтайгаар хятадын хамгийн том дэлхийн 6 дахь том машин механизмын үйлдвэр болон хөгжлөө. Хятадын 11 болон 12 дахь 5 жилийн төлөвлөгөөний үеэр улс орны эдийн засаг өсөж хотчлтын үйл явц дээд зэгтээ хүрв. Бензин машин механизм салбарт 17 жилийн туршлагатай сааны хүнд үйлдвэрлэл хөгжлийн тэнцвэртэй байдалд орлоо. Бид хятадын томоохон хотуудад хүний нөөцөөр баялаг үйлдвэрлэлийн баазуудаа байгуулсан. Чанша, Ниншан, Лоуди, Шаоян, Шанхай, Бэйжин, Хуншан. Сааны хүнд үйлдвэрлэл дэлхийн давцад хөгжлийн стратеги үзсэн нэгэн зэрэг гаргасан. Хөгжиж буй орнуудын санал болгож буй зах зээлийн боломжийг гартаа авлаа. Та компани хөгжингүй орнуудад хийгдсэн зах зээлийн судалгаа хөгжүүлэлтийн нөөц байдлыг ашиглахаар мэрийн ажиллаж байна. Олон улсын давцанд байр сууриа өсгөхөөр бий. Энэтхэгт Германд, Америкийн нэгдсэн улс, Бразилд салбараа нээлээ. Бид шилдэг материалдык база ашиглан хэрэглэгч рүү чиглүүлж зах зээлийн дагсан шинэлэг механизмуудыг бүтээхээр зэрж байна. Манайха дэлхийд дахинд нийцсэн судалгаа хөгжлийн системийг бүтээхээр үндэсний хэмжээний судалгаа хөгжлийн төвүүдэд бүрэн ашигладаг. Докторудаас бүрдсэн үндэсний хэмжээний хоёр шинжлэх ухааны судалгааны бааз, Хятадд 4 судалгаа хөгжлийн төв, Хятадаас гадна 3 судалгаа хөгжлийн төв, орлогын 5% судалгаа хөгжүүлэлтэд оруулдаг. 241 патент бүртгүүлсэн 6000 гаруй инженертэй судалгаа хөгжүүлэлтийн баг. Эдгээр тулгуурлан бид зохиогчийн эрхийг бүрэн эзэмшсэн өргөн хүрээний гол болцгийн доогуудыг үтээсэн бөгөөд олон тооны гол эдэн газ бүрдсэн шинэ бүтээгдэхүүнийг хөгжүүллээ. Үйлдвэрлэлийн явцдаа бид бүтээгдэхүүний хорогдлыг багасгаж, бэлтэц материалыг компьютерийн хяналттай түүцэн дамжуулгаар явуулдаг. Үүний үр дүнд нах үйлдвэрлэлийн автомат системийг бий болгосон нь чанарыг өсгөж, бүртгийг багасгахад тус болж байна. Бид одоо Хятадын 10 хотод барилгын машин механизмын 6 эсгэх бөөмц төвүүдийг нээгээд байна. 2012 оны төгсгөлөөр бид дахиад 14 ийм төвийг болохоор төлөвлөж байна. Хэрэглэгчдэд үйлчлэлийн тулд тухайн үйл ажиллагааг нэгтгэж байна. Маркетинг, нэмэлт эдэнг, нөөцлөх, үйлчлэлэн, засуу, тээлэл цуглуулах, мөн хэрэглэгчдийн сургалт. Бид хятад дахь цорын ганц хөрөнгө компани мэдэд байдаг барилгын машин механизмын төвийг эзэмшдэг. Энэ нь шууд хяналт болдог бөгөөд GPS-ээр сайнийгийн худалдсан машин бүрийг хятадын хаанч хянаж байна. Энэ нь хэрэглэгчдэд машин механизмаа алсаас үлдэх зэрэг үнцэнтэй үйлчлэг явуулдаг. Сайжруулалт. Манай үндсэн 3 чадвар. Байлбал судалгаа хөгжүүлэлт, үйлдвэрлэл, үйлчлэг. Сааны хүнд үйлдвэрлэлийн хурдтай хөгжлийн шатанда тогтвортой байх тусалсан юм. 2003 онд зах зээлийн аа хөгжөөтэй жагсаалтанд орсноос хойш 2014 оны 4-р сарын 22-ны хүртэл компани хувьцааны үн 48 дахин өсчээ. 2005-аас 2009 оны хооронд компани хувьцаа эзэмшигчдэд оруулсан ашиг орлогоороо дэлхийн бүхэл компаниудаас 5-д, мөн дэлхийн бүхэл барилгын механизмын компаниудаас 1-р жагсан байна. Сааны хүнд үйлдвэрлэл нь 2011 оны 7-р сарын 1-нд төвлөгцсөн Financial Times хөлийн дэлхийн 500 компаниас 431-т жагсжээ. Манай гол бүтээгдэхүүнүүд Хятад болон дэлхийн олон гайхамшигтай байрлын төсөлд ашиглагдаж, гайхмаар түүх туршлын байрлуудыг араараас нь бүтээсэн байна. Бид нийгмийн хариуцлага өөрсдийн хэрэгжихээс гүндэр тавьдаг. Хятад дахь бүр хугацаад зах зээлийн хөгжлийн төлөө бид Хятадтай анх удаа хугацааны бүтцийн шинжилгээг хүлээн авсан. Мөн санхүүгийн хямралын өргөл үед бид бусад компаниудаас төрүүлж ажилчдаа цалин бууруулахгүй үйлдвэрийг хаахгүй гэж амлаж байна. 2008 оны өвлийн цасан шуурганаар бид хэрэгцээд машин механизм болон операторуудыг их хэмжээгээр илгээж байсан.
хэдэд дах сүйрлээс авар хажид дарулсан бидний хувийн нэмэр хохирогчдод итгэл найдар өгч аюултай байдалд ороод байсан ажилчдыг аварч байсан билээ. Нэг хадамчин гар хэдтаас ч гадагш сунд. Сайнийгийн хүчин зүтгэлийг үнэлж, найрал хэдтаар дуусын засгийн газар сайнийд дэмжилгээ үзүүлсэн юм. Мөн бид дэлхийн дахны анхаарлыг ихэд татаж байна. Чанар дэлхийг өөрчлөн гэдэг бол нэг зорилт. Манай урт хугацааны зорилго батарейн машин механизмын салбарын тэргүүлэгч болж дэлхийд хүндлэгдсэн компани бол. Бид хамгийн чанартай бүтээгдэхүүн үйлчилгээг үзүүлж хүн бүрийн амьдралыг дээшлүүлэх хувь нэмэр оруулахаар чамайн ажиллаж байна. Чанар, Игорь, Сани, Хундуль.